2020 оны 6 дугаар сарын 24-ний 22 цагт Улсын хурлын сонгуулийн санал хураалт хаагдана. Тэр үед сонгогчдын хідэн хувийн саналаа өгсөн бэ гэдэг асуудал хамгийн түрүүнд анхаарал татна. Өөрөөр хэлбэл сонгуулийн эрс хүрсэн үү гэдгийг бүгд сонирхно. Цар тахал өндөржүүлсэн бэлэн байдал гээд эрсдэлтэй нөхцөлд сонгогчдын идэх хэр байх бол? Үндэсний статистикийн хорооны судалгааг харъя. 2016 оны сонгуулиар 18-аас 25 насны залуусын 2 хүн дутмын нэг нь саналаа өгөөгүй байна. Хэрвээ 18-аас 30 насны саналаа өгөөгүй 300 мянган гаруй сонгогч идэвхтэй хандсан бол сонгуулийн эрс 15% нэмэгдэх байж. Харин 60-аас дээш насны 100 хүн дутмын 97 нь санал хураалтад оролцсон нь ахмад үеийн идэвх хамаагүй илүү байсныг харуулж байна. Үүнээс өмнөх сонгуулиудад ч залуусын идэвх буурсаар ирсэн. Энэ талаар ноцтой үр дагавартай нэг асуудал нь залуучуудын улс төрийн оролцоо хангалтгүй байгаа явдлуудыг бий. Ардчилсан институтуудад итгэх итгэл хурдтай буурч байна хэмээн Конрад Аденауэр сангийн Йохан Фурман гэрүүд ба тэнгэр багдсан шилэн барилгуудын дунд химээх нийтлэлдээ бичсэн байна. Залуучууд улс төрд итгэхтэй оролцохгүй бол ардчлал шилжснээс хойш гарсан олд амжилтуудад аюул учрахаар байгааг ч анхааруулсан юм. Гэхдээ эрг өөрчлөлтийг хүлээж болох уу? Цар тахлын үед эдийн засаг агшиж өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт шилжээд байгаа үед болж байгаа гэдгээрээ улсын хурлын 8 дахь удаагийн сонгуул онцлогтой. Нийт эрүүл мэндэд халтай халдвар эрсдэл өндөр байгаа ч шинэ үеийнхний 80% нь 2020 оны улсын хурлын сонгуульд санал өгөхөөр байгааг судалгаа зөвлөх үйлчилгээний СИКА байгууллагын судалгаа харуулж байна. Энэхүү судалгаагаар 1995 оноос хойш төрсэн залуусыг шинэ үеийнхэн гэж тодорхойлжээ. Ардчлалын чанарыг илэрхийлдэг нэг гол үзүүлэлт нь сонгогчийн идэвхтэй оролцоо. Эрс гэдэг утгаараа хариуцлага ухамсарлаж, илүү сайн сайхан нийгмийг зохицуулахын төлөө бодиттой алхам хийх боломж залуучуудад байсаар байна.